Сүүлийн жилүүдэд хүний буруу үйлдэл болон уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалan цөлжилт нэмэгдэх, бэлчээр доройтох, малын чанар, ашиг шим муудах зэргээр ихээхэн хохирол учирч байна. Иймд бэлчээрийн уламжлалт мал аж ахуйг эрчимчсэн мал аж ахуйтай хослуулан бүс нутаг бүрд зохицсон ашиг шим өндөртэй мал сүргийг өсгөн үржүүлж дэвшилтэд техник технологиг ашиглан мал аж ахуйн салбарын эдийн засгийн үр өгөөжийг дээшлүүлэх шаардлага бий болж байна. Европын холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засгийн хамтын ажиллагаа, хөгжлийн яамны хамтарсан санхүүжилттэй Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг болон нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага хамтран хэрэгжүүлж байгаа хөдөө аж ахуйн менежмент экосистемийн тогтвортой байдлыг хангах төслийн хүрээнд Хөвсгөл, Сэлэнг, Хинтээ аймгийн политехник коллежийн багш нарыг мал зүүн чиглэлээр чадварчуулж, Сэлэнг аймгийн Мандал сум дах Зүүн хараа политехник коллежид мал зүүн техникч мэргэжлэр хосонх сургалтын хөтөлбөрийг нэвтрүүлж мэргэжлийн болон техникийн боловсрол, сургалтын чанар, хүртээмжийг сайжруулахад чиглэн ажиллаж байна. Европын холбооны санхүүжилтээр шаардлагатай багаж төхөөрөмжүүдийг манай сургуульд авч өгсөн. Тэгээд яг сургалтын бодит орчинг бий болгож өгөөд хөдөө аж ахуйн чиглэлийн мэргэжилтүүдийг чадахыг дээшлүүлэх, олон улсад ямар яг чиг хандлагаар явж байгаа вэ гэдэг талаар хөтөлбөр агуулгыг болохоор сайжруулж өгсөн. Стрийн төслийн хүрээнд бол энэхүү мэргэжлийг бол нэлээд сайн сурталчилж байгаад бол баяртай байна. Энэ ангийг бол нээсэн, сургуулийн нөхцөл боломжийг бол нэлээд сайн тайлбарладаг. Дээрээс нь багшийг чадварчуулж, ажил олгогчдын хүсэлтийн дагуу яг шаардлагатай гэсэн чиглэлээр суралцагчдаа сургаж өгж байгаагаар маш их давуу талтай байгаа. Манай сурагчид бол ерөнхийдөө анх орж ирсэн 1-р курст бол яг ойлголцсон багтаа идэг. Тэгээд явандаа нөгөө хичээл, онлайн хичээл, мэргэжлийн хичээлүүд дадлагжаад ороод ирэхлээр ерөнхийдөө тэрэндээ дуртай, аягүй сонирхолтой. Дадлагын хугацаанд цалинтай байдлаар аж ахуйн нэгжүүдээр хөлсөө тохироод орлого олох боломжтой байдаг. Манай аж ахуйн нэгждэр хүүхдүүд дадлага хийснээр шууд ажлын байран дээр гарахад нь хэрэг болдог. Түүнээс гадна манайх өөрсдөө хүний нөөцөө бэлтгэхэд хэрэгтэй байдаг юм аа. Мал зүүгч мэргэжилт яагаад хамгийн чухал нь вэ гэхээр энэ мал аж ахуйн салбарын үндэс суурь болох үржил селекцийг малын үйлдвэр ухсааг сайжруулах, ашиг шимийг нэмэгдүүлэхийн тулд хамгийн их үүрэгтэй ийм мэргэжил юм аа. Тэгээ манай аав ээжээр надад ярилцаад тэгээ миний одоо ингээд мал маллах юм чи одоо ингээд яаж өндөр ашиг шим авах вэ тийм талаас нь одоо ингээд сайн судлаад ингээд суралцаа гээд одоо ингээд бүх юм одоо ингээд сурч байна. Сүүлийн чин залуу малчдад бол одоо энэ мэдлэгтэй малчин байхгүй бол хуу хүн бол чанаржуулна гэж байхгүй шүү. Ашиг шим сайн өхний талаас нь яхад бол заавалчгүй мэргэжилтэй хүн хэрэгтэй. Малчдад ямар давуу талтай вэ гэхээр одоо нэг малаас авах ашиг шимийн хэмжээ нь ихсээд ирэхээр малын тоо багасна. Тэрнийхээ хэмжээгээр малын бэлчээр сэргэх боломжтой. Хит олон тоон дээр биш, цөөхөн тооны чанартай мал үржүүлснээр өөрийнхөө малаас авах ашиг шимийг нэмэгдүүлж байгаа. Үржүүлгийн ажлыг ер нь маш тохиолдолтой сайн хийж байна. Өөрөө зохиомжтой хэлтүүлэг хийж сурлаа. Хээлээ шалгаж сурлаа. Үйлдвэр ухсаагийн сайжруулж өндөр ашиг шим авахын төлөө сонирхсан хүүхдүүд маань нэлээд сайн оролцож суралцаасаа гэж бодож байна. Мөн малчид ч гэсэн өөрсдөө бас энд суралцах боломжтой. Энэ дээр бол онлайн мэдлэгээ авчин, малын үйлдвэр ухсаагаа сайжруулах, ашиг шимээ сайжруулах, түүнээс гарч байгаа бүтээгдэхүүний чанарыг сайжруулах дээр бол нийтээ мэдээлэл авчих болохоор энэ ангин дээр бол суралцахад бол нээлттэй байдаг шүү. Мал зүүн техникч мэргэжлийг эзэмснээр санхүүгийн эрх чөлөөнд хүрэх боломжтой. Аж ахуйн нэгжийг бол байгуулж ажиллах боломжтой. Мах сүүний чиглэлээр төрөлсөн үйлдвэрийн фермерүүдийг бий болгох юм боломжууд байгаа. Түүгээрээ ч орлого олно, махаараа ч орлого олно. Ур чадвараа хамгийн сайн эзэмшсэн хүн бол айгүйх эрэлттэй байдаг мэргэжлүүдийн нэг байхгүй. Ажлын байран дээр практик дадлага хийсэн боловсон хүчин хүний нөөцтэй болно гэдэг манай аж ахуйн нэгжүүдийн хувьд бол олдшгүй боломж юм аа. Монгол улсын хувьд болохоор үр ашигт болохоор эх орондоо үлддэг хамгийн том давуу талтай байдаг. Бид нэр мал аж ахуйгаараа дэлхийд онцгойрдог. Тэгээ ерөнхийдөө бол малтай ойрхон байх нь бас өв уламжлалаа одоо хүндэлж дээдэлж явж байна гэсэн юм шиг санагддаг. Би төгсч гараад аймагтаа фермерийн аж ахуй эрхлэнэ гэж бодож байгаа. Өөрөө ихтэй байгаа сонгох юм бол маш сонирхолтой, үр өгөөжтэй мэргэжил.